Цооногийн геофизикийн судалгаа каротаж. Бид цооногийн геофизикийн судалгааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бөгөөд Монголдоо анхдагч тэргүүлэгч компани. Цооногийн геофизикийн судалгааны багажны тусламжтайгаар бүх төрлийн ашигт малтамлын хайгуулын зориулалтаар өрөмдсөн цооногийн ханын дагуу газрын гүний бүх үе давхаргуудыг ялгаж хил заагийг тогтоох зорилготой цогц судалгааг хийж гүйцэтгэдэг. Судалгааны багажнууд нь төрлөөсөө хамаарч газрын гүний чулуулгийн физик шинж чанараар нь давхаргуудыг ялгаж судалдаг. Акустик буюу дууны долгионыг газрын гүнд тархааж ирсэн долгионыг хүлээн авч судалдаг. Цацраг идэвхт үүсвэрийн багаж нь цооногийн ханыг шарж ойжирсон долгионоор чулуулгийн нягтыг хэмжинэ. Гамма судалгаа нь чулуулгийн гамма цацрагийг бүртгэж авч судалдаг.